шинэ бичлэгтэй тавтай морил манай channel бичлэг болгоныхон давтал thanks button-тэй болсон байгаа. Thanks button дарснаар манай channel нэг удаагийн мөнгөн хандив өгөх боломжтой болсон байгаа. Ингэснээр channel-да илүү бодиттой дэмжлэг үзүүлнэ гэдгийг хэлэхэд хатаа байна. Нийт сонсогчдоо thanks button-оо дарахыг хүсье. За ингээд бичлэгт орцгоё. Kokuri-сан дуусаагүй байна. Миний эмэгтэй найзуудын дунд сүнс гарч чаддаг нэг охин байдаг юм. Би түүнтэй анх их сургуулийн элсэгчдийн үдшилэг дээр танилцсан. Тэр үнэхээр нээлттэй байдаг. Нэг мэдрэмтгий охин шиг л санагдсан. Харин түүний 6 дахь мэдрэхүй бол тоглоом биш байлаа. Нэг удаа бид цуг явж байгаад төөрсөн юм. Тэгсэн тэр явж байгаад гинэт зогсоод ойр хавь өгсөн муур байна гэж хэлхэн тэр. Би ч сонирхоод хамт хайж үзэхэр боллоо. Удсан ч үе бид ундааны машины ардаас үнэхээр өгсөн муур олсон. Үүний дараа бид кофе шопт орж кофе уух зураа би түүнээс хизэнээс сүнс харж эхэлсэнг нь тоглоомгүй асуулаа. Эхэндээ тэр дургүй байсан ч би ууггүй ятгахсны эцэс тэр ярьж эхэллээ. Намайг жаахан байхад Kokuri-сан гэх сүнс дуудах тоглоом эд модонд орж байлаа. Би тэрэнд огт сонирхолгүй байсан ч манай ангийн хүүхдүүд энэ тоглоомд бараг л донтсон байв. Манай ангид сүнс хардаг гэх охин байсан ба би түүнд ягаад ч юм дургүй байв. Тэр тоглох бүртээ Kokuri-саны зөв, Kokuri-сан тэгэх болно гэх зүйл хэлдэг байсан. Нэг өдөр би түүнтэй энэ сүнс чөтгөрийн балай зүйлийг зогсоохоор мэтгэлцэж эхэллээ. Үнэн худал гэдэл бидний мэтгэлцэн бараг л хэрүүл болж хувирахад нөгөө охин "Тэгвэл би чамд батлах зүйл үзүүлье" гэхэд нь би ч зөвсөрч хамт сүнс дуудахаар боллоо. Намайг нийлүүлээд 4 хүн дуудахаар болж шөнө сургууль хөнгий болохыг хүлээлээ. Шөнч болж бид дээд давхрын нэг ангийг сонгон бэлдэж эхэллээ. Надад энэ бүхэн маш тэнэг санагдаж байсан ч би тэдэнд туслалаа. Бэлтгэл дуусч бид Kokuri-сан хүрээ дээрээч гэж хэдэнтэй хэлэхэд 10 йены зоос тим гэсэн бичиг рүү өөрөө хөдлөлөө. Бүгд л Kokuri-сан ирлээ гэж догдолж байхад надад тийм биш байлаа. Би шууд л Kokuri-сан надад сүнс харуулаач гэхэд зоос харин заа руу хөдлөхтэй зэрэгцэн хаа нэгтээ нэг юм төчгөн буурав. Тэр тэгээд л боллоо гэж хэлэхэд нь би гайхаж цааш ярих юм байгаа юм биш үү? Нэг л дуусаагүй санагдаад байна гэж би тунд шууд л хэллээ. Бид тэр дуунаар зүхтад явчихсан. Маргааш нь үргэлжлүүлэхээр ирэхэд бидний бэлдсэн зүйлс алга болчихсон байсан. Дөрмөр бол Kokuri-сан дуудсан хүмүүс өнөг 10 зоосоо сүмд тавьж байж дуусгах ёстой. Харин бид тэгж чадаагүй ба тэр тоглоом одоо ч үргэлжилсээр байгаа гэв. Энийг сонсоод миний нургаар хүү даах шиг боллоо. Би "Тэгээд хамт дуудсан хүүхдүүдэд юу болсон юм бэ? Та хэд дахиж тоглоо дуусгахад л болоо юм биш үү?" гэж асуухад тэр "Надаас бусад бүгд нас барсан. Зарим нь ослоо, зарим нь амиа хорлсон" гэлээ. Зооснаас хамгийн сүүлд би хуруугаа авсан нь бас нөлөөлсөн байх. Намайг ийм муухай түүх яриулсны хариуд чи намайг дайлах болж штэ. Одоо би явахгүй бол болохгүй гэд тэр юмаа бэлдэж эхэллээ. Түүнийг ийм хар бараанд орсомжоо эргэн санахад хүргэсэн учраас надад нэг л гим хийсэн мэт санагдаж түүнээс уучлалт гуйхаар харахад бидний нүд мөргөлдөж тарлаа. Тэр юмаа янзлахаа зогсоож над руу харж байснаа. "Чи шалж асуучгаад одоо харамсаад байгаа юм уу?" гэж асуулаа. Би чимээгүй л толгойд өглөө. Би уучлал гуйх гэсэн ч тэр миний яриаг тасалж би байгаа ингэдэ унжуу зовхтой онгор байсан бол одоо тийм биш гэд нүдрүүгээ зан инээгээд тарауулзъя гэд явлаа. Харин би юу ярьж байгааг нь ойлгуулгүй тэнэг цариулаад л үлдсэн дээ. Kokuri-сан 10 жил үргэлжилж байгаа бөгөөд одоо түүний нүд давхраатай урт сунаж тогтсон яг л үнэгийг санагдуулан болсон байна. Kokuri бол үнэг, нохой болон элбэнх гэсэн 3 амьтны сүнс нээлж гарч ирсэн сүнс бөгөөд түүх өгүүлэгч маань төрхтөө онгор унжуу зовхтой төрсөн бөгөөд харин түүх сонсогчийг харахад нүд шал өөр харагдсан ба
энэ нь түүний биед Коккури-сан шүглсэн гэдгийг харуулж байна. Бага сургуульд болсон Коккури-сантай холбоотой явдал. Энэ явдал санамсаргүй тохиолдсон гэхээс илүү би хүчээр мэдэрсэн гэмээр. Намайг жаахан байхад сүнс хий зүйлс надад амархан наалтчихдаг байсан юм. Элдв зүүн биелэгтэн далдыг харагч намайг харчгаад яаж чи тэсдэг юм бэ гэж их асуудаг байлаа. Заримдаа хүн амьтан нийлээд 4-5 хин юм ирээд дагчихдаг байж билээ. За энэ дэмий яриач яах вэ? Гол яриандаа орё. Надтай хамт Коккури-сан дуудвал бусад маань муу зүйлс тохиолддог юм шиг байна лээ. Бага сургуульд байхад Коккури-сан дуудаж тоглох эд дэлгэрч байсан үе юм да. Манай ангийн хүүхдүүд намайг хамт тоглохыг ятгалаа. 3 хүү 3 охин байв. Бид яг л босож ширээний голд тийм үгүй гэж бичсэн цаасан дээр 10 йений зоос тавиад тоглоомоо эхэллээ. Бид зоосонд 3-га хүрэн Коккури-сан хүрээ дээрээ зөөж дуудан 10-20 секунд хүлээгээд Коккури-сан та энд байна уу гэж асуухад зоос өөрөө тийм гисэн бичиг рүү хөдөллөө. Хөөх тэр ирчихлээ гэж би гайхан хэлэхэд бусад маань юу ч дуугарсангүй. Бүр хөдлөгч үгүй байв. Би гайхаад хажуу талдаа сууж байсан охин руу харвал түүний нүр байдгаараа цайчихсан. Чичрээд бос шүдэ хавираад байлаа. Надаас босод бүх хүн яг ийм болчихсон байв. Би айсандаа Коккури-сан та буцаад явна уу гэхэд зоос үгүй гэсэн бичиг рүү хөдөллөө. Би дахин давтан хэлсэн ч зоос үгүй гэсээр байлаа. Гэтэл миний хажуу сууж байсан охин бүрч хүчтэй чичирч амнаас нь хөөс сахарч эхлэхэд би айсандаа ширээг хөшөглөн хөмөрч орхилоо. Бусад маань суудлаасаа унахад би хажуутай байсан охин руу ухас хийхэд тэр муухай ойрлон надаас холтохоор хичээж байлаа. Тэр үнэндээ босч чадахгүй байв. Бусад маань бүгд надаас зайгаа авч эхлэхэд би бүх зүйл буруу байгааг анзаарч дуугарах гэтэл бүгд өрөөнөөс гарын цухтаалаа. Босч чадахгүй байгаа охин намайг битгий орхиоч гэж ойрлсоор үлдлээ. Би дахин түн рүү ойртоход тэр уйлан надаас холд гэсээр байсанд би багшаагаа дуудахаар явлаа. Би багшид юу болсон нэгэнгүй хэлсэн ч тэр надад итгэсэнгүй. Том асуудал дэгдэж багш түргэн дуудлаа. Багш бидний эцэг эхийг дуудаж тэд ч удсангүй сургууль дээр ирлээ. Хүүхдүүд бүгд айж эцэг эхийнхээ ард нуугдаж байв. Хэсэг хугацаа өнгөрч тэд тайвшран ярьж эхэллээ. Тэднийхэр бол бие асуудал байв. Бид Коккури-сан дуудаж эхлэмэгц миний биеэс сарал утаа мэт зүйл гарч ирж тэднийг бүрхэж эхэлсэн ба тэд хөдлөх гэтэл хөдөлж чадахгүй, бүр дуугарч чадахгүй болсон гэсэн. Нөгөө утаа шиг зүйл тэдний нүрийг бүрхэж эхэлмэгц би ширээг хөмөрсөн байв. Ширээг хөмөрмөгц өнөөх сарал утаа шиг зүйл бүгд миний бие рүү буцан орж тэд хөдөлж эхэлжээ. Энэ түүхийг сонссон эцэг эхчүүд огт итгээгүй бөгөөд худлаа бие биенээ айлгаж хий зүйлс харсан байна гэж бодоод тэгээд л тарсан. Үүний дараа сургууль Коккури-сан дуудах тоглоомыг хориглож би ч хамт тоглосон хэдтэйгээ харилцаагаа таслахад хүрсэн юм. Сурагч сонсохноо тэд зоосонд хүрсэн гараа ямар нэг байдлаар гэмтээсэн байсан. Хугарах, түлэх гэдэл. Нэг нь бүр хуруугаа тастулсан байсан. Энэ бүхэн үнэхээр надаас болсон бол би үнэхээр аимшигтай зүйл өөрөө ч мэдлгүй хийчихжээ. Бид Коккури-сан ахлах ангидаа дахин дуутгаад. Энэ явдал ахлах ангид байхад тохиолдсон юм. Тэр үед элдв аимшигын яриа ярих нь эд дэлгэрч байсан цаг. Би хажуудаа суудаг хүүтэй элдв аимшигын түүхүүд ярилцдаг байлаа. Түүнийг Аасан гэд дуудаад явчихъя. Ярьж бид эцэст нь Коккури-сан дуудах болов. Би өмнөх шиг асуудал харихаас айн эсэргүүцэж байсан ч тэр миний шарыг харин ч нэг малтаж чадсан да. Чи зүгээр л айж байгаа штэ. Үннээ л хэлэлтэй гихчлэн. Би үнэхээр ямар ч аргагүй болж дуудахаар болов. Маргааш нь хичээл дараад дуудахаар боллоо. Би эхэндээ хоёулахнаа дуудах байх гэсэн ч Аасан өөрийнхөө хоёр эмэгтэй нэг эрэгтэй найзаа дуудсан байв.
Бид дуудах бэлтгэлээ хийж дуудах болоход би үнэхээр айж байгаагаа хэлэн ахин асуудалд ормооргүй байгаагаа хэлэхэд тэд надгүйгээр тоглохоор боллоо. Би ширээнээс босч хажуунаас нь харахаар болоход Аасан над руу харан суулаа. Тэд зоосондоо хүрэн Коккури санг дуудаж эхэллээ. Гэтэл Аасан над руу гүлрөө зогсчихлоо. Би анх удаага нүдний урд хин нэгний царай царин хөхөрхийг харав. Бас л яг өмнөх шиг Аасан шүдэ хавиран чичирч эхэллээ. Бусад хүмүүс зүгээр байхад Аасан л ганцаараа сонирн болчихсон байв. Түүний нүд энэ удаа миний хөл рүү харж байлаа. Яг л миний хөлөнд ямар нэгэн зүйл байгаа мэт. Бид түүнд санаа зовж эхэлсэн тул түүнийг ангиас гаргахаар боллоо. Хэрв нөгөө хэд намайг харвал юу ч болж мэдэх учраас би урт хөшгөний ард нууглаа. Би яг юу болж байгааг хараагүй ч хаалга нээгдэж хаагдах дуу гарсны дараа хөшгөний ардаас гарan харахад ширээнээс өөр юу ч байсангүй. Би яг л өмнөх шиг ширээг хүмүүрж орхилоо. 10-аад минутын дараа тэд буцан ирэхэд Аасанаас бусд нь бүгд зүгээр байв. Бид Аасанаас юу харсанг нь асуухад тэр олигтой юм юу ч хэлсэнгүй. Бид гэрлүүгээ харахаар болж Аасан бид хоёр цуг явахаар боллоо. Тэр үнэндээ дургүй байсан ч би түүнд хэлэх юм байна гэсэн учраас хамт явахаар болсон юм. Харж байхдаа би түүнд өмнөх удаа саарл утаа шиг зүйл надаас гарсан гэдгээ хэлэхэд Аасан үгүй ямар ч утаа шиг зүйл байгаагүй. Биднийг дуудаж эхэлмэгц чиний ардаас хар өнгөтэй чөтгөр шиг зүйл гарч ирсэн ба. Над руу мөхлөхөд байсан гэх ба намайг сүм рүү очиж засал хийлгэх хэрэгтэй гэж хэллээ. Бид тэгээд л салсан. Хэд хоногийн дараа Аасан зам тээврийн усалд орсон гэх ба Аз тарч тэр шагаагаа мултлаад л өнгөрсөн байлаа. Аасан надаас зай барьж эхэлсэн ба өмнөх шиг том асуудал болоогүй өнгөрсөнд би баярлаад л өнгөрсөнд